Сайн уу та нартай шинэхэн өглөөний мэнд хүргэе. За өнөөдөр бүгдээрээ EMF exposure буюу electromagnetic field гэж юу юм бэ? Энэ бидний эрүүл мэндэд яаж нөлөөлдөг вэ гэдэг тухай илүү дэлгэрэнгүй үзэн маш чухал сэдв байгаа. За ерөнхийдөө electromagnetic field гэдэг нь монголоор болохоор цахилгаан соронзон орон гэж нэрлэж байгаа. Энэ болохоор бидний өдөр тутам хэрэглэдэг Wi-Fi, modem, Bluetooth тэгээд цахилгаан гэх мэт бидний ерөнхийдөө нүдэнд харагдахгүй гэхдээ бидний эрүүл мэндэд ингээд нөлөөлөх боломжтой цахилгаан тийм соронзон сүлжээсээ хэлээд байгаа гэсэн үг. Тэгэхээр за нүдэнд үл үзэгдэх цацраг цахилгаан сүлжээс. За энд маань Wi-Fi, modem орж ийн, суурин болон гар утас орж ийн. За Bluetooth-ээр ажилладаг бүх ухаалаг хэрэгслүүд орно. Жишээ нь хүүхдийн ийм монитор гэдэг ингээд хардаг камер ч юм уу. За юу гэж ухаалаг тоос орогч ч юм уу ингээд яг Bluetooth-ээр ч юм уу ямар нэгэн зүйлд байнгын ажиллагаатай байж байгаа. Тэгээ өөрөөсөө ийм цацрагт идэвхт цацрагт тийм сүлжээс ялгаруулж байгаа цахилгаан соронзон арга үүсгэж байгаа бүхий зүйлийг нэрлээд байгаа юм л да. За тэгээд өндөр хүчтэй шон багна. За эдгээр зүйлс маань бидний эрүүл мэндэд яаж нөлөөлдөг вэ гэхээр та нөгөө нэг урд нь ярьсан тийм ээ бид нойрон дээр утсан эсэн дотор байдаг митохондр маань биднийг унтчих үед цэнэглэгддэг тийм ээ. За тэгээ ингэж цэнийг авснаар бидний эс эрүүл ажиллагаатай байхад маш нарийн чухал нөлөөтэй байгаа. Гэтэл саяны цахилгаан соронзон орон маань яадаг вэ гэхээр бидний биед чөлөөт радикалыг үүсгээд байдаг. Нүдэнд харагдахгүй хэрнээ бидний бие рүү шууд нэвчээд эсийн түвшинд маань ийм чөлөөт радикал үүсгэх нөхцөл бүрдүүлээд байдаг. Чөлөөт радикал гэдэг нь ерөөсөө бид нарыг хурдан хөгшүүлж байгаа эсийн гэмтэл үүсгэж байгаа зүйл гэсэн үг тийм ээ. Илэгний цэвэрлэгийн дээр бүгд үзсэн шүү дээ. Биеинд орсон бохирдол маань задрахтаа хүртэл чөлөөт радикал болж үүсдэг. Чөлөөт радикал их л батсан та ерөөсөө эсний илэгдэлт маш хурдан явагдаад хурдан хөгшөрнө л гэж ойлгох хэрэгтэй. Бие маань хурдан өгчнэ л гэж ойлгох хэрэгтэй. Тэгэхээр нөгөө митохондр маань цэнэглэгдээд эсийгээ ингээд эрүүл байлгах үүрэг гүйцэтгэдэг байтал нөгөө шүн ажиллаад байгаа модемод саяны Wi-Fi, Bluetooth нүдэнд харагдахгүй хэрнээ энэ цахилгаан соронзон орны нөлөөнд бид нар байгаад байх юм бол энэ митохондр маань бүрэн цэнэглэгдэж чаддаггүй байх нэ. Тэгснээрээ нөгөө өмнө нь ярьжсэн шиг дахиад л эсэнд маань гэмтэл үүсэх, за хурдан илэгдэлт үүсэх тэр үндсэн шалтгаан болчиход байгаа юм. За тэгээд мөн энэ American Academy of Sleep and Medicine гэдэг эднийхээс хийсэн судалгаагаар Америкийн нойрны судалгаа хийдэг энэ байгууллагын судалснаар болохоор бидний нөгөө circadian rhythm гэж байгаа шүү дээ. Нойрыг зохицуулж байгаа унтах биологийн цагийг маань ингээд удирдах байгаа тэр circadian rhythmд маань саяны цахилгаан соронзон орны нөлөө хамгийн их нөлөөд үүсгэж юм байна гэж гарч ирсэн байгаа. Ялангуяа бид нар энэ хамгийн гүн нойронд орж байгаа шүү дээ. Эхний 2 цаг эхний 2 удаа бид нэг ингэж гүн нойронд ороход 4-5 даавар ялгаж бидний бие эрүүлжүүлж залуужуулж нөхөн сэргээж байгаа. Яг тэр үед болохоор энэ цахилгаан соронзон орн маань бид нарыг гүн нойр руу орохоос сэргийлээд идэвхтэй байлгаад байдаг гэсэн үг. Бидний бие хэрвээ өөрийгөө аюултай нөхцөлд ч юм уу тийм ээ ийм стресстэй байдалд байх юм бол юу гэж боддог вэ гэхээр өөрийгөө хурдан аварч хамгаалахын тулд гүн нойр руу оруулахгүйгээр ингэж сэргийг байлгаад байдаг. Жишээ нь хэрвээ хүн төрлөختөн үүссэн цагаас эхлээд өөрийнхөө аврах системэл гэж ойлгох хэрэгтэй л дээ. Аюул замд ойр хавьтанд байгаад байх юм бол бие маань автоматар өөрийгөө хамгаалахын тулд нөгөө гүн нойр руу орохгүй ээжээж хурдан сэрнэ тийм үү. Гүн нойр руу орчих юм бол бид нар удаан сэрэх учраас тархи маань автоматар бидний гүн нойр руу оруулахгүй нөгөө нэг rapid REM нойр гэдэг байгаа шүү дээ. Ийм нүд хөдөлж байгаа буюу зүүдэлж байгаа тийм нойронд байлгаад байдаг. Тэгэхээр нөгөө нэг гүн нойр руу орохгүй болохоор бид нар нойрноос авах ёстой зүйл авахгүй болохоор өглөө ингэ сэрсэн ч гэсэн ирч хүч энергигүй юм шиг бие маань нэг юм нөхөн сэргийгдэг юм шиг тийм мэдрэмжтэй сэрдэг нь энэ цахилгаан соронзон орон биднэрт тийм тархинд маань стрессийн нөлөө үзүүлээд байдаг гэсэн үг. Тэгснээрээ бид нар гүн нойр руу орж чадахгүй унтсан ч гэсэн хангалттай нойр авч чадахгүй байгаад байна гэсэн үг. За тэгээ нөгөө урд нь хуваалцчихсан тийм яг энэ үед маань ялангуяа бид нэр ингээд бүр унтах хийхэл бүр нөгөө Wi-Fi утсаа асаачаад нүдэндээ дээрээс нь хиймэл гэрэл тусгаа за мелатонин тусахгүй дээрээс нь цахилгаан соронзон орны маш тийм том сүлжээний дотор амьдраад байхад нөгөө гүн найрлага орж чадахгүй тэгээд
бие маань нөхөн сэргийлж чадахгүй үйл явдал болоод идэг. За тэгэхээр хамгийн нэгдүгээр эндээс сэргийлэх нэг арга нь болохоор Wi-Fi интернетээ унтраах. За ялангуяа энэ Wi-Fi-ийн төхөөрөмж одоо энэ интернет залгаж байгаа бүх төхөөрөмжүүд маань унтлахын өрөөнд байж болохгүй. Хүүхдээс маш хол байх хэрэгтэй. Ингэснээрээ бид нэр өөрсдөө цахилгаан соронзон орны нөлөөгөөс хамгаалж чадна гэсэн үг. За манай хол ер нь том өрөөндөө байлгаад тэгээ орой унтахдаа та нарт хуваалцсан те 8 цаг болоход бүх интернетээ ингээд юугаар салгачдаг. Залгуураар салгачдаг. Тэгэхээр энэ интернетийн одоо нөлөө маань биднэрт ямар зүрийн цахилгаан соронзон орон үүсэхгүй гэсэн үг. За одоо энэ дээр одоо жишээ нь маш тодорхой харуулсан байгаа юм. Энэ бол зүгээр л Америк зүгээр ахлах сургуульд хийсэн туршилт байгаа. Тэр нь яасан бэ гэхээр хүүхдүүд ургамлын үрээр одоо ийм ургамал тариад соёлуулсан. За тэгэхдээ энэ болохоор яасан бэ гэхээр Wi-Fi-ийн одоо бидний төхөөрөмж гэдэг чинь Wi-Fi-ийн төхөөрөмж яг хажууд нь тарьсан. Энэ болохоор яг өөрөө одоо ангийнхаа нөгөө талынх нь Wi-Fi-ийн төхөөрөмжөөс хамгийн хол байгаа үнцэгт нь аваачиж тарьсан байгаа. Тэгтэл ерөөсөө Wi-Fi-ийн хажууд байгаа ургамал маань урахгүй байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө үнцэгт байгаа ургамал маань нохоороод ургацсан. Тэгэхээр ургамалд хүртэл ургамал гэдэг чинь амьд биш үү? Ингэж нөлөөлж байгаа одоо энэ зүйл маань бидний эсэнд тэг бичиг орчинд нүдэнд харагдахгүй ч гэсэн бидний биед яаж нөлөөлж байгааг нь ойлгомжтой болчихж байгаа. За тэгээ хоёрдугаарт нь болохоор уцаа airplane mode дээр тавьж сурах хэрэгтэй. Ер нь унтахдаа. За бүр ингээд үнэхээр бүр ингээд зайлшгүй бүр ингээд хэрэгтэй амьдралд маань бүр чухал хэрэгтэй тийм асуудал биш бол уцаа шүн нөгөө нээлттэй хонох ямар шаардлага байхгүй. Яагаад вэ гэхээр бидний утас одоо ингээд airplane mode дээр тавихгүй ингээд юу асаалтаа байгаад ахаараа бидний тархинд бидний биеинд нөгөө нэг стресстэй сэргүүг агаараа гэсэн командыг өгөөд байдаг. Ялангуяа маш олон хүмүүст ийм туршил гэдэг л да нөгөө уцаа дээр ингээд харж агаад интернетийн асаалтаа ингэж унтчихагаад за интернетээ салгасан ч гэсэн утаснаас мань өөрөөс нь бас сахилгаан соронзоорны ялгарч байгаа шүү дээ. Тэнгүүтээ ингээд дэрэн дор тавьд унтчихдаг. Тэр бол ерөөсөө бидний тархиндаа хийж байгаа бараг хорлол гэж хэлж болохоор үүдэл байгаа. Тэгээ яагаад airplane mode гэж байдаг вэ гэхээр энэ нөгөө бид нэр онгоцон суудаг шүү дээ. Тэгээ онгоцон суухдаа уцаа энэ онгоцон дээр нь тавиараа гэдэг юм. Энэ цахилгаан соронзын орны одоо нөлөө нь онгоцонд нөлөөлөхгүй байхаас одоо сэргийлж байгаа нэг арга байгаа. Тэгэхээр бид нэр өдөр тутамдаа ч гэсэн орой унтахдаа Wi-Fi унтраагаад уцаа airplane mode дээр тавих юм бол арай нөгөө нэг асаартаа байгаагаас хамаагүй бага одоо байдлаар сүлжээг нь хаачих гэсэн үг л дээ. Бага байдлаар бид нэр тохирол учруулах нь харьцангуй бага гэсэн үг. Тэгэхээр манай хувьд бол ер нь баг толгоон тойр хуудасаа тавьдгүй л дээ. Угаасаа асаалтаа байгаа хэрэгсэж тийм цахилгаан хэрэгсдэг учраас болж өгвөл airplane mode дээр тавьчаад том өрөөндөө орхиод унтлахын өрөөндөө ер нь ямар нэгэн цахилгаан хэрэгсэл оруулахгүй байдаг. Хүүхдүүдийн унтлахын өрөөнд ч гэсэн тийм оруулдаг. Тэгэхээр энийг бас хэвшүүлэх нь танд минь алстаа одоо өөрийнхөө эрүүл мэндэд оруулж байгаа том хөрөнгө оруулалт гэж ойлгох хэрэгтэй. За 3 дугаарт нь болохоор Bluetooth-ээр ажилладаг бүх төхөөрөмжийг унтраах хэрэгтэй. Ер нь бол бараг хэрэглэхгүй байсан. Тэгэхээр ялангуяа одоо сүүлийн үед эцэг эхчүүд маань маш их хэрэглэж байгаа нэг хүүхдээ ингээд камераар хардаг тийм камераар хардаг юм Bluetooth-ээр ажилладаг төхөөрөмжүүдийг хэрэглэдэг. Гэтэл энэ Bluetooth гэдэг маань өөрөө одоо тухайн метртэй одоо нэг 3-6 метрт ингээд барьдаг шүү дээ. Тэр дотроо цахилгаан соронзон оронгийн нөлөө үүсгээд идэг гэсэн үг. Тэгэхээр та нар маань болж өгвөл хүүхдүүдийнхээ унтж байгаа өрөөнд Bluetooth-тэй одоо хүүхдүүдийн тоглоомод өгдөө шүү дээ. Бас Bluetooth-тэй машин ухаалаг тийм тоглоомод ч гэсэн ер нь бараг багаас нь авч өгч нэг хөвшүүлээд хэрэггүй. Яагаад вэ гэхээр хүүхдийн тархин энэ цахилгаан соронзон оронг өөртөө одоо ингэж татах чадвар нь том хүнээс харьцангуй их байдаг. Тийм учраас бага насны хүүхдийн тархины одоо хөгжилд нь шууд нөлөөлдөг учраас хүүхдэд багаас нь ер нь ийм гар ухаалаг хэрэгслүүдийг тэр болгоо ингэ сан болгоод ойрхон байлгах хэрэггүй. Одоо тэр 5 настай хүүхдийг харьцуулахад энэ том хүнтэй харьцуулахад цахилгаан соронзон оронг өөртөө ингээд шингээх одоо тархиндаа ингэж ороод шингээх тэрнээс үүдсэн одоо гэмтэл үүсэх нөхцөл нь 10 дахин өндөр байдаг гэж байгаа байхгүй. Тэгэхээр ялангуяа одоо жишээ нь манайх бол сүлдээгээ одоо бит хоёр өвчлөөд унтж байгаа байхгүй. Тэгээд хүүхдүүд алга саяанаас сүбэд хоёрыг тусдаа өрөөнд унтуулдаг. Тэгвэл
хоёр хүүхдийн өрөөнд юусоо ийм ухаалаг хэрэгс байхгүй. Тэгээд сүлдээ яг хамт унтж байгаа учраас бид юусоо толгойн ойр хуудас тавьж хоногдгоо. Яг тэгэхээр хичнээн биднэрт одоо нөлөөлж болно л доо. Заавал чухал ажилтаа байлаа гэхэд тэр хүүхдүүд маань илүү хохиролтой учраас заавал толгойноос нь утсыг хол байлгаж одоо анханасаа дадлах хэрэгтэй. Тэгээд сүүлийн үед одоо хүүхдүүд маань юм ухаалаг таблет маш их үзэж байгаад нөгөө орой унтдаг штэ. Тэгэхээр тэр маань нойрыг нь сэргээгээд нөгөө нэг мелатонин ядгаруулах байдаг нь богиносхоос багсахаас гадна давхар энэ хүүхдийн тархины хөгжилд маш юм аюултай байдлаар нөлөөлдөг юм аа. Тэгэхээр энийг маш анхаарад анханасаа ингээд дадчихсан хүүхдүүд маань оруулж байгаа бас том хувь нэмэр байгаа шүү. За тэгээд бас нэг зүйлс нь болохоор бид нар одоо саяхан хэдхэн жилийн өмнө гарсан Earthing гэдэг кино байгаа. Earthing гэдэг бас номонч байгаа. Та нар маань тэрнээс уншаад илүү дэдрэнгүү мэдэх боломжтой. Тэрний юу вэ гэхээр бид нар одоо ингээд саяны одоо цахилгаан соронзоо орон маань нэмэх цэнийг байдаг. За тэгээд цахилгаан соронзоо оронтой хэр ойрхон байх тусмаа бидний бие улам нэмэх цэнэгтэй болоод идэг. Нэмэх цэнэгтэй болох тусмаа бидний биед одоо нөгөө хүчлэг байдал үүсээд за хүчлэг байдалд маань хавдрын эс хүртэл хурд үрждэг шүү дээ. Бие маань улам өвчлөх шалтгаан болоод идэг гэсэн үг. Харин бид нар хасах цэнэгтэй бие ингээд хөрөлцүүлээд байх юм бол бидний одоо саяны биеийн дүүсэн чөлөөт радикал одоо тэдгээр тэр хүчлэг байдлыг үүсгэж байгаа зүйлс маань буураад алга болдог байгаа. Ер нь хүчлэг байдлыг яаж мэдэх вэ гэхээр таны цус одоо бие маань ингээд хүчлэг нэмэх цэнийг их хураагаад байгаа шинж тэмдэг ерөөсөө маш их өрөвслийн гаралтай өвчнөд нэрвэгдэх юм уу? Одоо идээд өрөвсөл гарах янз бүрийн өвчтөө юм туурах тий арьсан дээр энэ барахад юм өвчтөө улаан толгойтой юм гарах. За эсвэл юу гэж болж байна? Одоо нөгөө үений өрөвслүүд тий янз бүрийн ер нь тархины өрөвсөл хүртэл ингээд тий тэгээ хавдах ерөнхийдөө тухайн хэсэг ингээд бүр томбож улаах эдгээр өрөвслүүд маань их өвчлэн энэ нэмэх цэнийг буюу бид нэр цахилгаан соронзон оронгийн нөлөөнд маш их байсан холбоотойгоор үүсдэг. Тэгэхээр энийг ерөнхийдөө эдгэх арга нь юу вэ гэдгийг одоо хамгийн сүүлийн шинжилгээ ухаанаар яаж гаргасан бэ гэхээр энэ дэлхийн гадар маань өөрөө одоо хасах цэнэгтэй гэдэг юм байна. Хүнээс бусад бүх амьтан ерөнхийдөө дэлхийн гадархтаа ингээд өөрийнхөө биеэр хүрэлцэж амьдардаг. Одоо шинэ хоо тий амьтан гэхэд чинь бид нэг гутал өмсөхгүй шүү дээ. Ингээд дэлхийн газарт хүрэлцээд байдаг учраас биеийн тэгж өвчлөх одоо тийм магадлал нь бага байдаг бол хүн нөгөө гутал өмссөн учраас дэлхийн ингээд гадарт хүрэлцэхгүй байгаа учраас хасах цэнийг авч чаддаггүй юм байна. Харин бид нар юу яах юм бол хөлөө гаргаад тий гадаа ингээд хөрсөн дээр эсвэл элсэн дээр хөл мүцгэн явах юм бол эсвэл гараараа хүрэх юм бол эсвэл гой эсгийн гуц тавьж аваад хэвчих юм бол эсгийн гуц яадаг вэ гэхээр бас хасах цэнийг намжуулдаг. Тийм байлаар дэлхийдээ ингээд өөрийн арьсаараа их хүрэлцэх тусмаа нөгөө хасах цэнийг нь бидний биеэр ороод ерөөсө хасах цэнийг гэдэг нь антиоксидант гэсэн үг. Одоо чөлөөт радикалыг устгаж байгаа биеийг маань нөгөө нэмэх хасах цэнийг тэнцвэржүүлж байгаа зүйл гэсэн үг. Тэгээд ингээд байх юм бол бидний одоо саяны биеийн торимтлагдсан цахилгаан соронзон орны нөлөөгөөр орж ирсэн тэр нэмэх цэнийг маань буурд юм байна гэдгийг шинжилгээ ухаанаар нотлоод гаргаад ирсэн байгаа. За тэгэхээр та нар маань өөрийгөө одоо ийм үнэлж дүгнээд те хэрвээ би ийм цахилгаан соронзон оронгийн нөлөөнд маш их байд юм байна. Миний бие ер нь бол нэмэх цэнийг их хураасан байна гэдгийг мэдэх юм бол доор хаяж өдөрт ингээд бага хэмжээнд хөл мөцгөн газрын хөрсөн дээр тавьж ингэж өөрийгөө эрүүлжүүлж болох нь байх нэ. За хамгийн сонирхолтой нь юу вэ гэхээр энэ хөрс маань баг зэрэг чихтэй байх юм бол хасах цэнийг маш хурдан бие рүү дамжуулдаг гэдг нь бас батлагдсан. Тэгэхээр бид нар ингэдэг ш нь дээр үед нойтон шүүдэр дээр 100 нойтон одоо шүүдэртэй ширгэн дээр ч юм уу тий өглөө яг сэрэнгүүтээ нойтон одоо хөрсөн дээр алхах юм бол тухайн хүүхд ерөөсөө дарахтаа маш сайжраа таниад хүрдвэ гэдэг маань ерөөсөө манай монголчууд энэ бидний одоо биеийг эрүүлжүүлээд байгаа байгалийн хасах цэнийг байнга авах ёстой гэдгээд мэддэг байсан ард түмэн байгаа байхгүй. Тэгэхээр та нар маань ч гэсэн одоо бид нар энэ мэдээллийг л мэдчихэд бид нар өөрсдөө маш том эрсдлүүдээ сэргийлэхээс гадна давхар бас өөрийгөө одоо өрөвсдийн гаралтай өвчнүүдээс сэргийлэх боломжтой гэсэн. Тэгэхээр та нартай бас нэг сонирхолтой зүйл хуваалцгаад jet lag гэдэг чинь одоо бид нар олон цагаар онгоцоор нисээд
өөр одоо цагийн бүст очичоор бид нөгөө нойрны хэмнэл нь өөрчлөгддөг штэ. Биемээ ингээд хуучин нойрны хэмнэлээрээ шүн унтаж чадахгүй одоо жишээ нь эсрэгээрээ бидний одоо дэлхийн нөгөө талд байгаа улс очичоор нэг тиймэрхүү үзэгдэл болдог штэ. Тэр үед хэрвээ бид нэр нойтон хөрсөн дээр очиод нэг 5-10 минут алхахад бидний жет lag буюу одоо тэр цагийн зөрүүнүүд гарчихдаг. Яагаад вэ гэхээр бидний биемээ нөгөө хөрсний одоо хасах цэнийг биедээ авангууд биемээ бид нэр ийм цагийн бүст одоо дэлхийн гадар дээр байгаа байна гэдгийг биемээ мэдчихэнгүүтээ нөгөө нэг цагийн зөрүүнд гарчихдаг. Тэгэхээр бидний бие бол асар нарийн зохион байгуулалтаа өөрийгөө хамгаалах одоо маш нарийн тогтолцоотой дээр нь энэ байгальтайгаа 100% уялдаатай амьтад байгаа даахгүй. Тэгэхээр бид нөгөө бие нь байгальтайгаа зохицуулалтад байгаад байдаг. Тэгтэл бид нэг тийм суурьшмал амьдрал шийдсэндээ холбоотой байгалаас нэг авч болох зүйлсүүд авахгүй байгаатай холбоотой маш их эрсдлүүд үүсэж байгаа. Тэгэхээр та нараа гоё далайн эргээр эсвэл гоё ус бүлээн байхад голын эргээр алхах ч юм уу. За эсвэл элснээр хүүхдүүдтэйгээ тоглох ч юм уу. Тэг хөл нөцгөн тийм байдлаар хасах цэнийг аваад авсан таны бие ерөөсөө эрүүжээд маш их хэмжээний антиоксидантыг бие рүү оруулж ийн гэж ойлгох хэрэгтэй. Үнэхээр гоё яагаад би энэ мэдээлэлээ бүр анх мэдчихээд бидний бие чинь ямар ухаалаг тогтолцоотой юм бэ гэдгийг бүр гайхажсэн. Тэгэхээр та нар маань өнөөдрөөс эхлээд хэрвээ боломж байх юм бол дулаан цаг агаарт байх юм бол ер нь хүүтний удирлаас бусад удирдал боломжтой байвал тийм халуун хөрсөн дээр гараа тавьж хөлөө тавьж яг арьсаараа хөрөлцөж тэгж хасах цэнийг авах тусмаа бидний бие гоё эрүүлждэг байх нэ. Бас нэг сонирхолтой зүйл нь болохоор амтан тижээдэг хүмүүс ерөнхийдөө урт насалдаг гэдэг шүү дээ. Тэрэн дээр бас сонирхолтой зүйл нь юу вэ гэхээр амтан чинь нөгөө газар дээр шууд өөрийнхөө арьс хөлөөр ингээ хөрөлцдөг учраас ялангуяа нохоо ч юм уу муур тижээдэг хүмүүс ингээ нохоо муураа илэхэд хасах цэнийг нь өөрт нь бас дамждаг гэж байгаа. Тийм учраас хүн ингээд өөрийн одоо ингээд тижээвэр амтнаа илэхэд тайвширдаг нь хасах цэнийг дэлхийн гадраас тухайн биедээ ингээд хүрзэж шингэжээдэгтэй холбоотой гэж байгаа байхгүй. Тэгэхээр бидний бас үнэхээр гайхалтай байгаа мэдээд авсан. Тэгээ та нар маань болж өгвөл гадаа ер нь дулааны удирдалтаа яаж хийж аваад хүүхдүүдтэйгээ гадаа хөрсөн дээр хөл нүцгэн алхаж өөртөө хөвшүүлээрэ. За тэгээ та нартайгаа маргааш нойрны төгсгөлийн хичээлээр уулзъя. Түр баяртай.